За өглөөний мэнд. Сайхан амар тааснаа. За тий яг л миний төсөөлж ирсэн л хувцастаа орж ирлээ те. Манай их л өнөөдөр сайн хүмүүс гарч ирсэн. Та хэдийн ирнэ гэд би сайн хүмүүс гарч ирсэн. За. Миний зөвхөө. За. Чивчээ зүүгээд мик ойртуулад нилийн амрга ойртуулад татчих. Өөч. Дээш доош бас болно шүү. За мик нь. Жохон ингэ дарчвал. За. Өдрийн мэндийг хүргэе. Өдрийн мэнд. За, таас өдрийн мэнд хүргэе. Баярлалаа. Бидний бас урилгыг хүлээн аваад хүрэлцэн ирж байгаа хоёрт маш их баярлалаа. Баярлалаа. За, тэгээд юуны өмнөөс үзэгчдтэй өөртөө товчхон танилцуулчихъя те. За, намайг Инхма гэдэг. Тэгээд бид хоёр одоо их шүг клубын гишүүд те. За, Болгон гэдэг их шүг клубын гишүү. За. За, та хоёр маань яг энэ мотоциклыг хизэнээс эхэлж сонирхох болоод яг унд сураад хэр удаж ийн ер нь ямар мэдрэмж авдаг вэ гэдээ ерөөсө шууд энэ гол яраагаараа ор гэж бодлаа. Мотоциклыг бол багаас л бодож исэн, мөрөөдөж исэн. Тэгээд одоо бид нар мото унаад нэг 2 дахь жилдээ орж байгаа гэсэн үг. Тэгээд тий 2 дахь жилдээ. Тэгээд ягаад унах гэсэн гэлээ. Ягаад тэгээд багаас л нөгөө нэг бид чуртаа мөрөөддөг байсан. Тэгээд л угаасаа ер нь бол хүм болно л дотор яг тийм гоё зөрхтэй мото унах мэдрэмж байдаг байх гэж үздэг. Тэгээд тэрийг л бид нар яг сэрээсэн гэх юм уу? Тэгээ. Аа миний хувьд бол нэг мото багаас сонирхоод байсан юм байна. Айгүй айдаг байсан. Тэгээд айгүй эрсдэлтэй юм шиг санагдаад манай хүн, манай нөхөр айгүй мотоцикл сонирхолтой. Тэгээд тэрийг амар эсэргүүцдэг байсан байхгүй. Одоо яах гэдэг юм бэ гэл. Тэгээд тэгсэн ер нь бол найзуудын хооронд нэг юм мотоцикл ундаг клубтэй болъё гэсэн юм яригдал явсан. Тэгээд яг үнэндээ найзтайгаа унаад эхэлсэн чинь араас нь өөрөө яг ингээд унаад эхэлсэн. Аа тэгээд мотоцикл унаад одоо бас 2 жил болж байна. За, клубийн тухай асуумаар байна. Нэрнийх нь тухай бүр их асуумаар байна. Ихшүү клуб ямар очир утгатай вэ? Ихшүү гэдэг нэрийг бие өгсөн байгаа тийм нөө ном уншижсэн. Тэгээд Шилийн могд гэдэг Минд Ойо гэдэг зохиолчийн номыг уншижгаад Оройн ганц модны Ахшүү Ихшүү гэд хоёр шонхор гэдэг. Тэгээд тэр хоёр шонхор нь Ахшүү нэрхтэй Ихшүү нэмэлтэй. Тэгээд яг хоо шонхор гэдэг чинь угаасаа Монголын бахархал. Тэгээд хямртай угаасаа шүтэн амтан болохоор тэгээд Ихшүү гэдэг хурдтай амтныг клубийнхаа нэр болгож өгсөн байна. Аа. Одоо клуб нь хэдэн гишүүнтэй байгаа вэ? Болж байгаа вэ? За, 8 гишүүнтэй байгаа. Аа, одоо 4 сарын 13-нд бид нэг ивент шинэ гишүүн хэлсүүлэх ивент зохион байгуулж байгаа. Тэрэн дээр хичнээн хүн ирэхийг бол мэдэхгүй байна. Аа, гэхдээ ерөөхдөө бол энэ жилийн төлөвлөгөөөр нэг нийтдээ 20-од гишүүнтэй болох төлөвлөгөөтэй. Аа, ивент хаан талаараас хаалцал. Аа, тий, 13-нд энэ шинэ гишүүн хэлсүүлэх ивент маань автоарт гэдэг шоурум дээр супер карын шоурум байдаг. Тэр юм дээр болно. Тэгээд хамтран байгуулагч одоо нөгөө зохион байгуулагч байгуулгад айгүй олон оролцож байгаа. Тэгээд ивент дээр зөвхөн нөгөө нэг шинэ гишүүн хэлсүүлэх үйл ажиллагаа явагдах юм бол байхгүй хаа. Шинэ гишүүдэд хэлсүүлж магадгүй үдсэж байгаа хэлтэ сонирхдаг үзэгчд нөгөө мото сонирхдаг те ямар юм шаардлага тавьж байгаа зүгээр л мото унч чаддаг л эмгтэй байвал арах боломжтой гэсэн үг. Шаардлага байгаа юу? 21 наснаас дээш ээ. Аа тэгээд мотоциклийн А англилтэй өөрөө крузер төрлийн хараацтай. Тэгээд А англилтэй. Тэгээд дээрэс нь нөгөө нэг яг хувь хүн талыг нь айгүй сайн харыг гэж бодож байгаа. Яа тэгэхээр олон эмгтэй дунд баг тэгээ ойлголцох нэг баг болж чадах тууштай тийм ийм хүмүүсийг л хайж энэ. Аа. Тийм. 4 сарын 13 гэсэн тийм. 4 сарын 13. Тийм. Ер нь бол нөө бүх хүмүүст нээлттэй. Тэгээд хүмүүс нөө нэг заавал мото сургалтанд суулсан эсвэл мототой байж очно гэсэн ойлголттойгаа тэлээ. Тэгээд зөөр эхлээд нөгөө эвент учраас бүх хүмүүст нээлттэй ирээд тэгээд манай клубийн одоо нөгөө зохион байгуулалттай танилцаад ирээд уулзаж ярилцаж болно. Тэгээд бүртгэлийн хуцаа тэрийг бөглөөд тэгээд хувь хүмүүстэй ярилцах боломжтой байл гэсэн үг. Тийм.
За би нэг ихтэй үнэхээр өөрөө мэдэхгүй учраас та хоёроос асуучих. А мата унах одоо нэг АБ англил гээд байгаа шүү дээ, тий. Тэгээд энэ сургалт байгаад байгаа. Яг нэг жолооны сургалттай адилхан тэгж яваад ингээд үнэмлэх хэрэг авдаг. Тий. Жолооны 10-аас 14 хоногийн мата сургалт байдгийг. Одоо яг олон мата сургалтууд байгаа. Тэгээд түүндээ мата сургалтандаа яваад 14-т гэнэ үү 15 хоног авш 14 хоног сургалтаа дуусаад тэгээ нэг шалгалтын юм нэгцэн өдрүүдийн тэгэл тэрнгээр цагдаа нар шалгалт авна. Тэгээд шалгалтандаа тэнцэх юм бол юу яа? Жолооны өмлөх харам гэсэн үг. Тий. Аа би англил авна л гэсэн. Аа чи болохоор машин юм. Машин би англил. Тий. Заавал хэлээд жолооч шоно машин ундаг гэж ээж би англил авна гэсэн. Харин тийм бах тий. Аа. За за. Тэгэд эмэгтэй хүн бас мотоцикл унахад ийм хэцүү зүйл байдаг болоо. Би ингээд зөвхөн найзтай сонтлуулаа явчихсан байхгүй тийм. Айгүй хүн санагдчихсан. Тэг ингээд эмэгтэйчүүд унаад явхад ер нь хэцүү байдаг юм шиг санагдсан. Та хоёр маань энэ талаар ойлгох. Яг хоо энэ нь 12 л та. Тийм. Тэгснээс нөгөө мото бол өөр угаас амар хүнд багтаа нэг 400 кг тэрэг байдаг хгүй тий. Тэрийг босгох нь унаж сурна гэдэг бол тэр арга барил гэсэн үг л тий. Аа. Тэгээд хүмүүс ер нь хэр хүлээж авдаг вэ? Одоо ингээл таад чи 8 лаг л тэгж штэ. Магадгүй ингээл 8 лаг маамлаа ч юм уу явахад зэрэгцээл явахад 2 3-аараа ч юм уу явахад хүмүүс их гоё хүлээж авдаг хаа. Би нэг харж ирсэн санагдаад хөө ямар гоё ингээд өнгөрж исэн баггүй. Хүмүүс ер нь ямар хаа хандлагатай байдаг вэ? Ер нь зам дээр айгүй гоё л байдаг л та. Тэгээд хүмүүс айгүй харна, ойрлно, дуутна, толлно тэгэл яг хоо тэрийг дагаад нөгөө нэг бас эсэргүүцэх хүмүүс ч бас байна л да. Одоо ингээд ядаргааллоо, тэр боллоо гэх юм уу. Эсвэл сошиал дээр одоо эсэн шиг дээр нь хэлж бичдэг ч юм уу. Ерөнхийдөө ихэнх хувь нь бол дэмждэг, айгуу гоё хүлээж авдаг. Тэгээд тэрэндээ баярладаг. Анх нөгөө гарч ирэхэд ерөнхийдөө нөгөө хүмүүсийн хандлага жоохон сөрөг байсан л да. Нөгөө ингээд хажуугаар явах алдаач молдооч гэх мэтчлэн. Тэгээд ерөөхдөө одоо замын соёлыг бас манай клуб бас илүү эрэг болгож байгаа. Зөвхөн нөө тээврийн хэрэгсэл дөрөн дугатай машин биш. Үүнд одоо мото оролцож байгаа шүү гэдгийг бас эрэг байдлаар хүмүүс түгээсэн болов уу гэж үзэж байгаа. Тэгээд одоо л мото унахад машин өдгөрхөн зам тавих, тойлтой харах гэх мэтчлэн бас илүү соёлтой болж байгаа мó лоо гэж бодож байгаа. Тэгээд бас жолооч нартай баярлаа гэж тайлбарлаж байгаа байдла хэлмээр юм тий. Аха. А гişүү клубын хувьд одоо ер нь нэг ингээд 20 гişүүнтэй болчих бах болох ер нь бодолтой байгаа гэж хэлжтэй. Ер нь яг энэ клубын яг энэ үйл ажиллагаа тий ямар ямар үйл ажиллагаанууд хийж байв. Тэгээ ер нь цаашдын зорилго төлөвлөгөө нь юу байгаа бол? Үйл ажиллагаа гэвэл бид нар нөө мэдээж олон эмэгтэйчүүд нэгдсэн учраас тэгээ дэлхийд бас нөө WMC гэдэг цол үүдэг клуб гэсэн цолыг авахын тулд бид нар нөгөө нэг бас нэг хагас хэрэгжилтийн байдалтай бүгдээрээ яг цолны дагуу явдаг бас нөгөө шинэ гисүүдийг проспект гэдгээрээ аваад олон нэгдсэн учраас бас нэг дэгэн орохгүй бол болдоггүй яг тэр нөгөө нэг WMC гэдэг тийм нөө юу гэдэг хэлээ WMC гэдэг нь болохоор нөгөө нэг Women Motorcycle Club гэсэн үг байхгүй юу тийм тэгээд тэр бол яг хав Монголд одоо бид нар яг өөрсдөө мотоциклийн клуб гэж болов хэлж болохгүй л тай. Мотоциклийн клуб болохын тулд нийтдээ 15-аас дээш гишүүнтэй, дээрэс нь 5-аас дээш жилийн хугацаанд үйл ажиллагаа явуулсан. Мөн тэдээс тэдэн километр замыг туулсан байх ёстой гэдэг юм шаардлагууд байдаг байхгүй юу? Бид нар болохоор одоо нөгөө мотоциклийн клуб гэдгээр явж байгаа. Тэгээд Монголд мотоциклийн клуб гэдэг юмыг яг альбан журмаар альбан ёсоор авахын тулд бид нэр 5 жил үйл ажиллагаа тасралтгүй явуулсан байх хэвээр 15-аас дээш гишүүнтэй байх хэвээр дээрэс нь холын аяллууд одоо нөгөө нэг хөдөө гадаа явдаг юм холын аяллуудыг маш их хийсэн байх хэвээр туршлагатай болж байгаа гэсэн үг л дээ. Тэгээд одоо нөгөө нэг яг клубын ёс журмын дагуу нөгөө нэг цолнод гэдэг байхгүй юу? Одоо ерхийлэгч, дэд ерхийлэгч, нарийн бичиг одоо нөгөө үйл ажиллагаа сахиулагч сержант гэж ярддаг. Тэгээд санхүүч, цуваа төгжөгч, маршал гээд дундуур нь одоо цуваага хамгаалж авдагч гэдэг юм уу. Тэгээд ийм олон төрлийн цолнууд байдаг.
энэ цолнуудтай байх хэвээр. Аа тэгээд айгуу сайн диг журамтай диктатортай байх хэвээр гэсэн айгуу олон шаардлагууд өгөх байхгүй юу. Тэгээд бид нэр яг тэрний төлөө явж байгаа. Аа тэгээд яг яагаад ингээд моциклийн клуб болоод одоо ингээд олон эмэгтэйчүүд нэгдээд байна вэ гэхээр яг бидний яг одоо ярьж байгаа юм бол хобби гэхээсээ илүүтэйгээр яг эмэгтэйчүүдийн оролцоо гэж байдаг. Эмэгтэйчүүд яг ингээд үнэхээр юм хүсэл сонирхолтой юмда явж болตก тий. Дээрэс нь гэртээ хүүхдээ хараа сууж байгаа ээж нар ч юм уу бүр эсвэл ганц бие үрхт толгойсон эмэгтэйчүүд ч юм уу энэ хүмүүст айгүй урам зориг өгье. А дээрэс нь яг одоо энэ жилийн хугацаанд энэ жилийн хувьд юу яригдчихэв гэхээр үрх толгойсон эмэгтэйчүүдтэй туслая тий. Үнийг уриалаад цаашаага туслая гэсэн айгүй юм том зорилгоуд л бид нар бодоод тань л та. Яг нөлөөлөгч бай, нийгэмдээ эмэгтэйчүүд эерэг бай. Эерэг бай. Эмэгтэйчүүдтэйгээ одоо хоббигоо одоо стрессээ ингээ гадагшлуулсан эмэгтэй хүн чинь өөрөө айгүй гоё юм. Эерэг үед юм аль та тийм. Эмэгтэй хүн жаргалтай байгаа, тэхнэр хүн жаргалтай байгаа тэрхээр тэр айл гэр айгүй гоё, амар тайван, айгүй сайхан байдаг юм байна л та. Тэгэхээр одоо тэрийгээ дагаад эмэгтэйчүүдтэй л нөлөөлөх юм туслах нөлөөлөх зорилготой байна. Сайн үйлсээ аянгууд бас олоолаа нэгдээд гоё хийдэг уриалдаг байя гэсэн бодлыг л аягүй тэгж байж байна. Тэгээ эрэг бай, тэгээ дэрэс нь одоо хүмүүс нөө утаа нэг амар завтай амтай гэж хэлдэг юм шиг. Тэгээд бид нар бол бүгдээрээ л амар завгүй бүгд яг тус тусын ажилтай. Би ч гэсэн одоо яа нөхөр гурван хүүхэдтэй ажил төрөлтэй 2-3 ажилтай. Тэгээд бас дулаарчгийн шинжээр бас нөгөө 8 машин 1-8 мото оруулж байгаа. Тэгээс төвжрлээс одоо төвжрлээс бас зайлс хийж гээ. Тэгээд нөгөөдхөр бас илүү давмгаалж одоо эрэг байдлаар угаасаа л дэлхийд мото гэдэг юм зөвшөөрөгдсөн, дуут мото гэдэг юм зөвшөөрөгдсөн. Тэгээ одоо энд бол бас мото өндөг хүмүүс байдаг шүү. Эмэгтэй хүмүүс бас мото өндөг шүү. Бас ялгаагүй замын соёлоос ата тий илүү гоё соёлтой байцгаа гэсэн байдлаар бид нэр бас нэг юм эрэг байдлаар гарч ирж байгаа шүү. Эснээс нэг юм завтай юм нэг дотор димитгний таа юм шиг бас ажиллаа сурдтай зохион байгуулах гал оо ихжээж байгаа гэсэн үг шүү тий. Бас ингэ сонсоод зориг зорилт төлөвлөгөө тий цааштай хийхээр бодож байгаа төлөвлөж байгаа зүйлс нь маш гоё юм байна. Надаас их таалагдлаа. Тэгээд цааштай хань бүх төлөвлөгөө зүйлд нь бас амжилт хүсэж байна. А тэгээд сайн нэг ярианы дундаас нэг зүйл сонирхол татлаа л да. Ийм холын занд явах хэрэгтэй байдаг аа, ийм шаардлага байдаг гэсэн. Та бүхний манд хувьд тэгж явж асууд байгаа юу? Байгаа. Хаш явж байгаа юм хол нь. Би тэг хамгийн анхны айл болохоор үгэл үйсэн. Үгэлтэй моцикл. Тан моциклтай явна гэсэн үг шүү дээ. Пөх тэрний дараа нь хөсгөл яснаа. Оо за за бүр. Тэгээд клубээ төлөөлөөд манай хоёр гишүүн эрхүү орч идэрсэн араас л. Эрхүүд одоо нөгөө нэг улс олгонд моциклтаа зориулсан том фестивал гэж болдог байхгүй юу? Моциклын фестивал. Тэгээд Оросын холбооны улс хиттэй бүгд нэгтгэдэг ард тусаас одоо ингээд манай улсад моциклчдыг тэр фестивалд оёрдог. Тэгээд манай улс ч гэсэндээ талын салхи гээд а том болตก фестивал та гадны орнуудын моциклчдтэй гүрдэг хэвгүй. Тэгээд яг тэрний жишгээр Монголоос маш олон клубүүд нийлээд эрхүүгийн фестивал руу явсан. Тэгээд тэрэнд манай хоёр гишүүн явчаад ирсэн байгаа. Хөсгөл рүү явхад хэдийн хэрэг хугацаа зарцуулсан бэ? Дундаа яналтаа амгаа нэг амрын аймаг амгаар амгаан хэр нэг 2 хоногийн хугацаанд өсгөл ороод ирнэ. Чангамаа тий. Яг машинтаа явхад ч хэцүү байдаг шүү дээ. Одоо нөө хөтөө явахын утга чинь бас юу вэ гэж хүмүүс бас гайхчих боддог. Гэтэл ялгаагүй бас нөгөө явгон гэсэндээ Монголын тойрон аялах тий одоо мототой тойр аялах, машинтай тойр аялах ерөөсөө тэр л айдлах нь гэсэн үг. Яг тэндээс бас нөгөө бартаад зам тэр нөгөө туулах одоо тийм бороо мороо орох тедрийг л одоо туулж тэндээс кайф мэдрэх тий бас нөгөө клубийн нөгөө юунд
баригдаж одоо нөгөө тедэс тедэн километр туулсан байж клуб болох шүү гэдгийг бас тедэр нөгөө бас зорилго бас дээрэс нь тэр нэг экстрим юмыг туулах давхар туулах гэдэг л бидрийн бас тэрнээс кайф авах гэдэг байх. Яс хоттой ингээ удаад хараас тэндээс ч кайф авахгүй болчих жоо сүлд. Тэгээд хөдөө явхаар тэндээс бас кайф авах ч юм уу тий. Нөгөө яг л тийм мэдрэмжийг л авах чаа гэсэн үг. Тэгээд клубийн нөгөө нэг километрийг туулах гэсэн зорилгоор л явж байгаа гэсэн үг. Айгүй нөгөө хатуужил төвчээр амьдрах цуглуулж өгдөг юм байна л даа. Анх удаа л төрөжлөл явж удсан. Тэгээд нөгөө дөргойл ингээл багасаа ингээл яваад хахаар бас айгүй миний бодлоор айгүй хатуужилтай төвчээртэй байлтай юм болол гэж үзсэн. Тэгээд дарах нөгөө бороог нөгөө бороо их ороод ирэхээр чинь но бараг сүрж авахар амар өвддөг. Ингээл нөгөө амар өвддөг. Яг тэр мөр бол ерөөсөн хамаагүй даарна. Хурууны үзүр мүзүр ингээ бараг нөгөө хүл бүр амар даардаг хөхгүй. Тэр мөрийг тоохгүй л явах л чухал. Тэгэл тэр нөгөө хатаж суулгана л гэсэн үг тий. Сайго сонирхолтой санагдаж байна тий. Би бол чадахгүй ах уу. Угаасаа төсөөлөхөд л амар машинаар л хөдөө явахад хэцүү байгаад идэв штэ. Гэтэл мотоцикл явах гэдэг бол нэрээсээ асар их ингээд төвчээр тий тесвэр төвчээр юу гэдэг одоо тий шаардаж болох бүхэл юмыг шаардах зүйл шиг л надад санагдаж байна. Тэг гоё юм аа бас та дээр бахарах чинь ингээд самсаад ярилцаа цахаад бас айгаа гоё санагдаж байна. Манай бабид асуух асуулт энэ үү? Би түрүүн юу шиг асуух ч яхтал араа хэснэ асууад байла. Яг хотын хөдөлгөөнд яг оролцоход яг ямархоо байдаг вэ? Өдөр тутамдаа гоё шүү. Цаг их хөндлөлт бас гэж хэлсэн тий. Ажил амар сайнжин. Ерөнхийдөө бол чухал ажилтай өдрүүдтэй машинтай бол гардгүй. Дандаа мотоциклтай. Манай хот ч одоо нөгөө нэг маш их төвчрэлтэй. Дээрээс нь хамгийн хэцүү ганц асуудал нь машин тавих зогсоол бол тий шүү. Тий шүү. Тий явж явж ирэнгүүт машина тавих гад цаг хэртэ бол зогсоол ачдаг. Үнэ. Тий тэрэнгүүт мотоцикл бол хаан л бол хаан тавиад шууд ордог. Тэгэхээр ерөөсөө одоо манай Бүтөрийн гэр яармах тахгүй юу? Яг хажуу хажуу байртай. Тэгээд талбай дээр уулзалттай байлаа гэж бодход за одоо гарч байна. 10 минутын дараа очлоо гэхэд яг л 10 минутын дараа талбай дээр яармагтаа би бол машинаар тэгээд хүмүүнтэй уулзхол батны за ядаж нэг цагийн өмнө хэлэхээрээ би яармагтаа гэж шүү гэдэг тийм байхгүй юу? Ярмаас за 10 минутын дараа очлоо гэхэд 10 минутын дараа л юм дээр талбай дээр байждаг. Тийм тэгэхээр би нэг түрүүжил нэг хам мата хүмсэн ам барьсан зүйл нь болохоор нөгөө плей тайм болсон шүү дээ. Яг бүр өдрөөс баг манай ярмаас төвжирсэн. Хотын төв төвжирсэн. Тэгээд хотоос гараад төвжирсэн. Бүх хүмүүс 7 баг багтаа 7 8 цаг төвжирд очсон мөлий шүү дээ. Тэгээд би тэнд 20 минутын дотроо очсон. Ганцаарх нь. Найзынхаа нэг өглөө гарсан найзынхаа машин нөө хувцанраа ингээд өгцөн. Тэгээд өдөр тедэр төвжирж л байсан. Яг өдөр өдөөс хойш баг очих. Би айл хэдний гэртээ ундж унсаж байгаа нэг 20 минутын дотор яваад ирсэн байсан. Тэгээд тэгэл тест гоё юм аа гэж бодчихсон. Тийм бас нэг юм уурш. Манай хоёр найз нэг клубийн хоёр их маа оюуга хоёр манд сэтгэн дэлгүүртэй. Тэгээд нөгөө нэг баяр ёслолууд болоод цэцэг хүргэлт маш их удаа ширдэг. Тэгэнгүүт чи бид окей хамтарлаа дэгээс нөгөө цэцэгнүүдийн аваад тараал тараал хүргэлтэнд гараал явчихсан байхгүй. Тэгэхээр эдний дэлгүүр зуны цагт халуун талааны уйлралд бол Росилаб гэдэлгүүр хүргэлт аяга хурд идэг байгаа шүү. Бид өөрсдөө очдөг байгаа шүү бид тийм. Би нэг тэрмдаатлыг чи нэг 14 хоног зочиудлагч хэрэг. Харин тий яг хэлэх гээд л асах гээд л. Тэгэхэд бас машин дээр ихэд амар стресс цаг 10 цагтаа амжиж ирэх. Яг тэгэхэр чи өмнө 9 хідэд ирж чи нүүр мөр бодлоо шүү. Тэгэхэр чи нэг баг хит юм би хит гэж гардаг гэсэн 7:30 40 гэж гардаг гэсэн. Тэгээ 8 гэл гарчих юм бол тэгэл хоцорчих юм байлээ. Тэгээд нэг яд чи нэг 5-6 хоногт нь мотоод ирж чиж амтсан. Тэгэхгүй одоо чи ингээ баян өдөр болго ингээ өмнөс чи айгүй хэвээр яр бас 6:50 гээ гардаг аа. Машин тийм баха ямар хэцүү ер нь бол хэцүү баха. А одоо нөгөө нэг энэ чинь удирлын чанартай юм шүү дээ. Тэгэд одоо бол ингээд удаад эхэлсэн гадаа сайхан дулаахан болсон байгаа юм чинь. Юу нэг хэдэн сараас эхэлж унаж эхлээд хэдэн сар хүртэл ундаг вэ? 10 11 сар маар хөргдөг үү? Арай хүүтэн байдаг уу? Ер нь бол 4 сарын 1-ээс 10 сарын 1-ийн хүртэл мотоцикл унах тийм зөвлөмжтэй байдаг. Аа тэгэд бид нар бол
4 сарын сая дөнгөж эхлэх гаргаж эхэлж байна л да. Гэтэл сая бол энэ жилд мотоцикл гаргахад жоох хүүтэн байлаа. Ялцчгүй шаардлагатай болохоор өчтөр эхлээд мотоцикл гаргацгааж эхэлсэн. Өчтөр зураг авалттайсэн. Тэгээд гарахад бол яг манайх нөө доошоо юм исэн чинь зам зайрмагцсан гэдэг хөлдсөн мөсн дэр үстэй амар хэцүү байсан яг. 4 сарын 1 нь бол гарахад жоох хэцүү юм байлаа нэгнээс. Тэгээд ерөөхдөө нэг 10 сарын дунд хүртэл мотоцикл бол явчдаг юм байлээ. Өнөөдөр бол хамгийн дулаахан мотоо гаргасан өдрөөс хамгийн дулаахан өдөр өнөөдөр л. Юу одоос нөгөө мотоциклийн талаар ярил нэг нэг мотоцикл эдэг үү хит хит байдаг үү яха надад бас ингээд аюу сонирхдаг эргэтэй найзууд энэ төр байдаг л та ундаг төвөр ингээд улаарч тэмэлэр нэг юм авчалцаа одоо яг трийг авчмаар ингээд бүр ингээд тоочглол бодоол тэгэл нөгөөдхөө авчгаараа юу гэсэн хитэн талаас нь зургийг нь аваад үнэхээр ингээд дорлож автаа юм билэ та хоёр юм маань хувьд битэрийн хувьд эхлээд бол нэг яг касктай мототой л олчвол болчих юм шиг л боддог байсан. Тэгэл болсныхан дараа нөө хүн тоноглон сайн каск, тэгээ армор гэдэл нөө өвдөг тоон хамгаал, хувцас, гутал, савх гэл бүх юм нэл бүр нөө бууговч маа сүултэн дээр тэр чин хаарлын юм уу тэгэхээр хаарлын юм уу хаарлын маск гэлээсээ ингээл нүүрний маск бүх дээр ингээл эхэлж авчингууд дараа нь чанаржуулж эхэлдэг юм лээ. Инстам яа ота бүр илүү гоё гээл мотондо тийм бариул тийм нөгөө стикер авчихсан тийм юм тавьчихсан кастом хийлгчихсэн гээл амар хүмүүс гэдэг юм зардалтай хүмүүс тийм одоохондоо бол нэг нэг л мотоциклтайгаа а тэгтээ энэ жил бол нөгөө моторынхон чадлыг сайжруулсан түрүү жил бол нөгөө дөнгөж унд сурч байсан болохоор яг хөө бид хэдийн унж байгаа нь баг мотортой биш л те. А тэгтээ энэ жилээс бүр илүү моторынхаа чадлыг нэмсэн. Мотоциклээ арай өөрчилсөн. Тэгээд хэрэгжлээс мэдгүй одоо яах юм аа одоо нэг кросстай олчмор санагдал, адвенчертэй олчмор санагдал, байктай олчмор санагдал байгаа. Тэгээд хэрэгжлээс боломжн үйл олон төрлийн мотоциклаар нэмэн дээл гэж бодчих. Сайн нөгөө зурган дээр хальт гараад өнгөрлөө. Хар хав хар өнгөтэй байх шиг үсэнтэй мотоциклууд нь хойлоо. Хар өнгөөр бичигдсэн. Ингиж барьдаг гэсэн юм аа. Гүй лүү. Ингиж үрчсэн юм жоохон юм тий. Аа. Бас их юм олон төрөл байдсан юм шиг байгаамаа. Бид хэд ч юм бол ингээл нөгөө сайн мэдхгүй шүү дээ. Хараад өө мотоцикл л гэж мэдхээсэн ш. Яг ямар төрөл яа тэгээ мэдхгүй болохоор цаас асуучлаа. Тэгээд бас нөгөө юу асуумаар байна л да. Энэ тал нөгөө нэг нөхөр нас тий гэр бүлийнхэн хүн нь өөрөө бас их сонирхдаг ундаг тэгээд аваад асуундаг боллоо. Найдтайгаа даагаад гэж ирчихсэн ш. Тэ. Бас нөгөө дэмждэг байх нэг чухалах. Бас нөгөө дурдчихсэн штэ. Эхэндээ би бол ингээд жоохон айдаг. Тэгээ ер нь бол ингээд дэмждэггүй байсан гэдэг өөрөө дуртай болсон гэдэг хэлсэн. Энд бас гэр бүлийн хүн нь хэрэг дэмждэг вэ? Бас ундаг уу яадаг вэ? Дэмждэггүй бол бас хэцүү юм шиг надад санагдаад байна л та. Эхлээд дэмждэг байсан юм уу? Зүрл дураараа яасан. Тэгээл YouTube сургалтандаа суучих гээл нөгөө дэжсэн. Тэгээ суусан. Тэгээ яг мотон унах болоод ирсэн. Надад санаа зовсон. Маш их санаа зовсон. Гурван хүүхэдтэй шүү дээ чи гэр бүлээ ингээд чи ингээд ямар нэгэн байдлаар борчуурнд хүлээ авах машин хийнийг дараад ирэхэд чи яах юм бэ чи тэгээ ингээд хацгаа толон мулчвал яах юм нэтрий гэсэн нь би чаднаа гэл эхлээд ууралдаг байсан үнэхэр бүлэрэн шүрдгэсэн тест на мотогч авч зарчих шүү гэдээ амар тэтгэсэн тэгээд сүултээ тэгээ нэг хөрхийн би нэг ингээд бүрийгэл нууцаар чамаагүй унаад тахэр сүултээ ингээд хүлэн шүрхэрсүр аргагүй болсон. Тэгээ энэ жил харийнхан мотогчтой нэр гоё олгож өгнөө гэж тэгчихсэн. Тэгээ одоо ингээд сайжруулж өгнө. Яа систиг нь өндөр болгоно. Харин одоо өөр кросс ч юм болно. Наймтаа нэлээ одоо тим юм эндор жил ямар эн дээр л тийм кросс авна да. Тэгээд найзтайгаа нийлээд кросс ч юм бол надад тэгээд чим чам би кросс авна бол сурхан морган гэл өргөн амд өчтөр тэгжээлээ. Тэгээд ял чи хөлөөнд шүрсэн. Гэтэ энэ бол тоглоом биш. Яг үнэндээ бас зөрөх хэрэгтэй. Тэгээд эрсдлээ тооцоолж явах хэрэгтэй. Эндээс машин гараад ирэх магадлалтай, эндээс тэх магадлалтай. Хурдан ингэж сааруулах хэрэгтэй. Зогсож сурах хэрэгтэй, хөдөлж сурах хэрэгтэй, балансаа барих сурах хэрэгтэй. Хэдийс сургалт одоо сурсан ч гэсэндээ энийг одоо мэдрэмжээр зохицуулахгүй бол хэцүү, маш хэцүү. Тэгээд шинэ гишүүдтэй зориулж хэлгээс сэтгэл хөдлөлөөрөө
орж ирээд нэл аим гой зураг мураг нэл. Энэ бол амар гой мэдрэмжтэй. Мото унаад явж байгаа ингээл хувц нар нь ч гой харагдаал, зураг нар нь ч гой харагдаал, сэтгэл хөдлөлөөр орж ирж байгаа ч гэсэн тий бас эрсдлээ тооцоолж орж ирэх ёстой. Мото гэдэг юм сан унж сурах хэрэгтэй. Тэгжээч одоо бид төр гişүүдээр хамнаа. Тэгхгүй ингээд сэтгэл хөдлөлөөр орж ирээд ингээд хит амар давхтдаг ч юм уу тийм мэдрэмжтэй охтууд бол бид нар эрсдлийг үүрвэл хэцүү. Тийм болохоор яг тийм нэг зураг мураг тэр нэг гоё харагдах өнцгөөс харж бити орж ирээд эрсдлээ тооцоолж орж ирээрэл гэдгийг бүр ахин ахин хэлмээр байна. Яг үнэ сайн бодороо сайн сураараа тий. Энд бас нэг саяныхаа асуултыг өргөжлүүлээд асахад гэр бүлийн хүн нас ундаг гэдгсэн хамтдаа ингээл нийлэл гоё унаад явах. Тий хамтдаа унаад явна. Манай нөхөр болохоор Чингис Улаанбаатар гээд мотоциклийн клубд бас байдаг. Аа хоёулаа мотоциклийн клубын гишүүд. Тэгээд ерөнхийдөө бол төрөөчлөлийн хувьд бид нар хоёулаа мотоциклтай явж ослцсон. Тэгээд хамтдаа явж аваад ослцсон. Бид хоёр хоёр хүүхэдтэй. Тухайн үед яг юу бодогдчихсэн гэхээр за хоёулаа хамтдаа мотоцикл унж болохгүй мэнэ. Яа тэгэхээр бид нарт бид хоёрт хоёр хоёр хүүхэд бий. Үхэжч болох юм байна гэдгийг яг ойлгосон. Тэрнээс хойшо айгүй ааж ууж уу тайван зам дээр явдаг болсон хаширсан. Тийм тэгээд яг хуу хамтдаа гараад явход гой байдаг ч гэсэндээ тэр өдрөөс хойш бол хизээч хамтдаа мотоцикл нэг өдөр болгоноагүй. Эрсдлээ мэдээж тооцож энэ зүйлээр оролцож байгаа учраас хэрвээ нэг нь азгүй зүйл болоод янз бүр болвол нэг нь үлдэх хэрэгтэй гэж ярилцсан. Үнэхэрийн маш хоббинд дуртай, үнэхэрийн гоё ингээд стрессээ тайлч чаддаг ч гэсэндээ эрсдлийг хойлоо тооцъё. Дахиж хамттай хэзээч мотоциклтай гарахгүй гэж би бүнд бол антгаа тангарах гэсэн байгаа. Тэг. Үхнэ гэж байгаа юм биш л тээ. Зүгээр эрсдлийг л тооцож байгаа нь тэр тий. Тэгэл зуртар гарч амч нэг юм ялчгүй. Одоо юу жоохон мото хоёр дугуйтын үед нэг жоохон хуйлчлах ч юм уу эсвэл нэг жоохон юу эмх замраат. Эмх замраатай баймаар байна. Одоо 10 жилийн хүүхдүүд цахилгаан дугуйнууд их унж байгаа. Тэгтээ тэрийг бас хориглох боломжгүй. Тэгэхээр энэ дээр бас нэг хуйлчлах ч юм уу тий одоо ингээд каск болон биеийн бүрэн армор тий нурууны хамгаалалт мотоно одоо тэгээ цахилгаан дугуй ийм байх хэрэгтэй гэд хамаа намуугүй энэ тэндээс одоо цахилгаан дугуйнууд орж ирж байгаа. Тэгээ тэрийг бас энэ ийм тим гэдэг имийг бас одоо хуйлчилж өгөх мөр байна тий одоо хүүхдүүд хэрэв унвал ингэж унмаар нь бөөнөрөө унах одоо бас нэг тээврийн хэрэгсэл жолооч нар тандаж хэлэхэд толиндөө сайн хармаар нь одоо бидний хол дуутай бид чинь ингээ хаацлаад орж ирэхдээ ингээ мотон орж ирж байгаа нөгөө хүүхдүүд маань зөв бүм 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 гэж явж хагаад одоо их машинд дайруулж байгаа тэрийг зөндөөл тим юмнууд болж байгаа одоо тий өдөрт тий одоо сард тий гэсэн юмнууд зөндөө гарч байгаа тэр чинь насан туршид хүүхдүүд унж байгаа болохоор ямар нэг юм байдлаар нөх хуулийн ариуцлага гэдэг юм байхгүй тэр чинь нөгөө нэг насан туршид болохоор унжиж байгаа болохоор а тэрийг тэр замыг зохицуулж өгмөр энэ эсвэл дугуун зам гэдэг юм зохицуулж өгмөр энэ зохицуулж өгөхгүй болвол тэр армор тэр каск одоо тэр нурууны хамгаалт мамгалт гэдэг юм заавал зүүж цагдаа нар зогсоож тий тэрийн бүрэн бүтэн байдлыг нь хангамаар байгаа хэвгүй. Тийм. Бас нэг зүйл хэлэхэд бид нарыг нөгөө нэг зам дээр ингээ хаацлахаар хүмүүс нөгөө нэг ангироод ч юм уу аль эсвэл жоохон ингээ хаацлахаар нү буруу айгүй ойлголттой байгааддаг. Бидэд яагаад хажуугаар нь хаацлаад яваад юм хэр бид нар энтэй байж шүү. Бидрийг хараарай тий. Бидрийг хараарай. Бити хажуу тишээ дараарай. Би явж шүү. Эсвэл нөгөө нэг бити хаалгаа нэгэрээ тий. Эсвэл жоохон зам тавиад өгөөч ээ гэдэг ч юм уу. Тийм утгаар нөгөө хаазалдаг. Тэгэнгүүт хүмүүс тэрийг айгүй буруу ойлгоод байдаг аахгүй юу? Одоо мэдрэл бутаа юм уу яах гээд ингэж байгаа гэдэг ч юм уу. Тийм тэрийг ойлгоорой. Яг нөгөө бие хамгаалаад өөрсдөө бид нэр энэ явж байгаа шүү би байна шүү гэдгийг мэдрүүлэх гээд хажуугаар нь хаа зөвж явдаг шүү гэж одоо зургатар гарч ирнэ аль нэр юм. За тэгээд
бидний харамсалтай нөгөө ярилцах цаг маань дусж гээ. Нэвтрүүлэг маань ер нь нөгөө шууд явдаг учраас их мал мэдэн шүү дээ. Тэгээд цаг маань дусж гээ. Тэгээд та хоёр маань манай урилгыг хүлээн авч ирж ярилцаад аюу гай шүлөтэй ярилцаад цаг цаваа зохицуулаад ирсэнд маш их баярлалаа. Тэгээд цааштайхан бүх зүйлд маш том амжилт, сайн сайхныг бас хүсмээр байна. За, урт оролцуулсан баярлалаа. За, баярлалаа. За, тэгээд нийт үзэгчдэд хэлэхэд гоё зам дээр хөдөлгөө гоё соёлтой оролцсон шүү гэж хэлмээр юм. За, яг үнэ. За, дөрөвлөгийн шигээ зураг авах болчих юм.